Орим төрхөн бүсгэжтэй ам нээвэл зочны ярьслах гэж байна. Энэ удаад бид Арчс намын ерөнхий нарийн бичгийн дараах өнөр өдрийг урьж оролцуулж байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт танаа нам арай хийж дарахтай боллоо л доо. Тэгэхээр тамгу төр гэдэг шиг бас тамгу дарах бодтой байх уу? Ер нь одоо тамга яаж авах вэ гэдэг асуудал толгойн өвчин болоод байгаа хта. Нэгдүгээрт хоол дөрмийн хувьд бол Арчс намыг тамга дангаараа төлөөлдөг л тээ. Тамга Арчс намыг төлөөлөөд шийдвэр гаргадаг. Арчс намыг төлөөлөөд бодлого гаргадаг тийм үү? Арс намыг итгэмжлүүлгүйгээр төлөөлөх хэрэгтэй хүмүүс бол арс намын хуульсны дарга нь байд юм аа. А улсын дээд чиг бол танаа нам бол энэ хүн бол байхгүй байна гэж үзэжсэн. А тийм ч бас бид нар сая бол дөрмийнхаа дагуу хуулийнхаа дагуу шин намын дараа тодруулаад ингээл улсын дээд чиг бүртгэгдсэн цагаас бол одоо арс намыг итгэмжлүүлгүйгээр төлөөлөх хэрэгтэй би энэ намын өмнөөс бодлого ярих хэрэгтэй, энэ намыг төлөөж ярих хэрэгтэй. Төлөөж шийдвэр гаргах хэрэгтэй хүнтэй болсон гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр одоо бол тамга бол их утга учиртай болж ирж байгаа. А үнээс өмнө бол нөгөө тэр тамгыг барих эзэн байхгүй хэрэглэх хүн байхад бол тамга гэдэг бол намайг төлөөлөд байх ачаалбгүй байхгүй юм аа. Аа нөгөө талаас нь хоёр тамга гэдээ ярьдаг. Одоо Баталгаа дээр нэг тамга байгаа, Эрдэнэгоо дээр нэг тамга байгаа. Тэгээ. Энэ хоёр хүн бол хуулийн тамгыг барих хуулийн боломжгүй байхгүй юу? За. Аа нөгөө талд энэ хоёр тамгачийн өөрөө аль нь яг эцсийн байдлаар хуульсны гэж шийдвэр гарсан юм байхгүй. Шүүхтэр маргаан тэврээ захиргааны нэг анхны шүүхтэр маргаан нь явж байгаа. Одоо бас тамга нь аль нь жинхэнэ хуурамч гэдээ бас ярих уу? Тий. Тэгэхээр би одоо бол улсын дээд чигээр хуульсны намын дараа бүртгэгдээд гарсаад ирсэн учраас бид нар бол энэ хоёр тамга талбайтай нэгдүгээр шүүхийн маргааныг эцэлнэ. Энийг одоо аль бисаар зогсоогоод энэ маргааныг дуусгах эрх нь бол одоо хуульсны арс намын дараагт бол байгаа гэж ойлгох хэрэгтэй. Гэхдээ ер нь Эрдэнэ дээр байсан тамга нь хүчинтэй байгаа мó эсвэл Батулга дээр байсан тамга нь хүчинтэй байгаа мó гэдэг асуудлаас тодорхойгүй байсан л та. Ер нь зүгээр ган төмөр аль нэгнээс нь тамгыг нь авсан аваагүй тэр хоёр тамганы ер нь аль нь одоо жихэн гэж үздэг байсан юм. Үгүй тэр хоёр тамга бол өнөөдөр арс намын дарагд бол аль нь хүчинтэй хүч мөн ачаалбгүй багтай юм. Яг тэр энэ шүүхийн хувьд эцлэгдээг учраас энэ тамганы маргаан тэвэр байгаа хгүй аль нь тэр нь хүчинтэй энэ хүчинтэй гэдэг юм байхгүй. Тэр хоёр тамга нэг нэгнийхээ дээр тав байдал идэлээд тахсан байхгүй ээ. За. Одоо юу үнэн гэхээр арс нам дээд чигээр бүртгэгдсэн хуульсны дарагтай учраас арс нам хэвийн үйлчлэг явуулах боломж бүрдсэн гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр танаа нам одоо аль бисны дарагтай боллоо. Гэхдээ ерэн зүгээр хуучин лидерүүд чинь бас ингээд та бүхэнтэй ингээд зууралдаад тамга тэмдэг санал судал булацалтал хэрүүл хийгээл бэ штэ. Тэгэхээр тэдрээс яаж салах юм бэ гэдэг асуудал бас байна л та. Уу яг хаа ер нь бол аливаа юм чинь нэг юм гурван хэлхээнд явдаг л та тий. Ингээд өнгөрсөн одоо ирээдүй гэдэг. Өнгөрснөө үүсэх юм бол энэ арс намч нь 30 жилийн төвөгтэй нам биш болж хувирна. 30 жилийн төвөг нь ямар ч энэ манай намын алдаа оноо сургамж өгөх юм бас биднэрт дараа дараа нь зөв явахад зөв бодлого гаргахад чухал байхгүй юу? Тэр утгаараа бол бид нар бас тэр хүмүүсийнхаа үг байр суурь оролцоог ямар нэг хэмжээнд хангана. А гэхдээ энэ тамганы маргаан 3 жил орчим өрнс энэ тамганы маргаан намын талцалч гэсэндээ үндсэндээ арс намын нийт гүшүүд үндсний болгоорны ер нь бүх арчлсан намаар хайлтдаг хүмүүс бас би томоохон сургамж болсон болоо гашин сургамж болсон болоо. Дахиад ийм юмруу орохгүй болоо гэж харж байгаа. А нөгөө талаас бас сөрөг хүчнүү болоо сөрөг хүч өөрөө сулрчих юм бол эрх баригч намч гэсэндээ өөрөө яаж хариуцлахгүй болдог, төр өөрөө ямар хариуцлахгүй болдог. Үрд үнд нэгэд Монгол бас нийтээрээ ямар их хүндрэл рүү явж байгаа гэдэг бид нар өнөөдөр ингээд олон зүйлээр харж байгаа шүү дээ. Тийм учраас бол аль аль талаас бид нар бол одоо жоох юмд хариуцлах тантах хэрэгтэй болсон баха. Тэгэхээр хуучин лидерүүддээс хаа ч энэ дэр нэг тийм зууралтаал тий ингээл нэг саад хийхгүй аль би намын дарагчтай гэдэгхэн одоо нэг тийм гарч ирэхгүй болоо гэж би хөвдөж байгаа. А мэдээж хэрэг энэ дэрэгдэад байгаа ботлоггүй тий Эрдэнэгоотой бол шинэ намын дарагын төмөр дараг бол тодорхой шинэ уулзал ойлголцлуудыг үл хийх гэсэн юм байр суурьтай байгаа. Ер нь бид нар нэг нэгэ тойргийн гадна ч машины гадна гараад ад үзэдэг зарчим байж таарахгүй. Тэгэхээр ган төмөртэй хамт одоо дээд шүүхэд одоо намын дараагаар бүртгүүлэх гэсэн гамбат гишүүний асуудал бас ингээд орхигдчихлоо да. Гэхдээ хэдийгээр дээд шүүх одоо татгалцсан ч гэсэн магадгүй бас тэднэрт бас өөрсдийнх нь амбиц дарагдаагүй байгаа л баг. Тэгэхээр бас энэ одоо луган төмөр жишээлбэл намын дараагаар хүлэн зөвшөөрөхгүй гэсэн бас нөгөө талд нь хэсэг хүмүүс байгаад байгаа харагдаад байна. Тэрийг тэднэрт яаж ойлголцсон? Гэхдээ ер нь нэг юм байгаа да. Зарчмыг л хязгаарч наймаалцж болохгүй ээ. За үнд зүйлийг л найм алцахгүй а босод бүх зүйл дээр ойлголцол байх хэвээр өстрийн намт дотор. Тэгээ би бол гамбат гүшүүнтэй бол ойлголцож болох байха арс намын удирдлагууд гэж бодож байгаа. Яг тэр нэгдүгээр нь бол арс намаас нэр дэвшиж парламентод олон одоо ард түмний итгэлийг аваа сонгогдсон шүү дээ. Тэр энэ хүнд ч гэсэн тодорхой төвчний бас нэг өөрөг хариуцлага ухамсар байгаа гэж итгэж байгаа. Тэгэхээр манай намт дотор ч гэсэн дэмжиж ингээд намын шин дарга шин удирдлагуудыг хүлээж авчих хэсэгч байгаа. А
тодорхой төвшөнд шүүмжилж байгаа өөр байсарт хүмүүс ч байгаа. Гэтэл энэ өөр арчлын зарчим. Харин шинэ нам арс намын шинэ удирдлагад ялангуяа ган тамар дарга бид хэдийн ярьж байгаа зүйл бол одоо харин нөгөө биднэрт эргэлзээд байгаа хэсгийнхээ итгэлийг яаж олж авах вэ? Тэрний төлөө яаж явах вэ? А итгэж сонголт хийсэн намын даргаар сонгосон тэр намын дарга сонгох хуралдаанд оролцсон хүмүүсийнхээ итгэлийг яаж зүв байсан шүү гэдгийг илүү нотлоод цаашаа явах уу гэдэг шин сорилт одоо юм тулгарч байгаа. Тэ энэ дээр бол маш их хөдөлмөрлөх хэрэгтэй, маш их ажиллах хэрэгтэй, маш олон зүйлүүдийг бид нар өөрөөх нь намынхаа жирийн гишүүдэд төдийгөө а энэ Монголын нийт сонгогч иргэдэд одоо санал болгох, ойлгуулах тийм их ажлууд байж байгаа маа. Тэдэнтэй маш олон асуудлууд ярилцах тийм хэрэгтэй асуудлууд байгаа. Өнгөрсөн хугацаанд 2016-аас хойш танаа нам одоо фракцуудынхаа зодооноос болоод одоо сөрөг хүчний орон зайгаа аль хэдийн алдчихжээ. Бараг 3 дахь намууд танаа намын урд төр ород ирлээ л дээ. Тэгэхээр энэ сөрөг хүчнийхээ орон зайг нөхөж авахын тулд та бүхэн одоо ямар одоо алхам хийх вэ? Өөрөөр хэлбэл танаа хуучин лидерүүдийн чинь одоо хувийнхаа эрх ашгийг дээгүүр тавьсан, амбиц ингээд нэг хэтэрхий ингээд барьсан энэ хүмүүсээс чинь болоо танаа нам нам биш болж хувирадсан ийм асуудал ба ш. Тэгэхээр эргээд яг яаж нам шиг нам болох вэ? Гэхдээ тэгээ хуучин лидерүүдийн нэр хүндний хувьд бол ажил хийсэн хүн ч бас адлагддаг. Ажил хийсэн хүнийг дагаж уул хэдийн том багцсан мас өдрөн том байдаг гэдэг шиг. Том ажил өргөн царуур дээр ажил хийхээр тэрийг дагсан шүүмжлэл харлуулах гэсэн янз бүрийн явдаг л энэ бол жамсны зүйл. Тэр би бол арс намын лидерүүдийг нэг тийм болохгүй бүтгүй зүйл хийгээд бол сарнасаа тонн дээрмцэн гэж харддаггүй. Ань дээр тодорхой шинийг ингээд ажил хийгээд бодлогын алдаатай алдаагүйсэн зүйл байхыг үүсэхгүй. Тэгэхээр бодлогын алдааг хүний хин нэгэн байдлаар шоронд хийж айлгаж хуулийн байгууллага застгуултаа бодлого алдааг прокурор застдаг, бодлого алдааг шүүх застдаг, бодлого алдааг авилгатай тэмцэх зар застдаг. Бодлого алдааг бодлогоор л застдаг. Тэгэхээр бид нар ийм юм руугаа ороод ингээ явах хэрэгтэй. Ер нь арчсан нам бол энэ авилгалтай тэмцэх чиглэл мэгэл дээр бол энэ эрх баригч намаас нэг юмар бол бид зарчим үйлчлэлээр ялгаатай гэж харддаг. Ер нь бусад намуудаас ч гэсэн. Бид нар ингээ хувийн хвшилд бизнесүүдэд ингээ хуулийн байгууллагын үүсэхэд суулгадаг нам бол биш. А бид нар арай эсэргээр энэ хувийн байгууллагууд аргагүй хэрэгт ороод авилгалын хэрэгт одоо авилгал өгсөн хэрэгт тэгэхээр хардагдаад бол тэр дарамтыг үүсгээд байгаа тэр хүн зуртал тэр хуйлуудыг бид нар алга болох хэрэгтэй. Тэр тендер үүрэг бүр өөрчлөх хэрэгтэй. Энэ ингээд иргэдэд дарамт учруулад байгаа тэр хуйлуудыг алга болох хэрэгтэй. Гайл дээр ямар хуйлган татвар дээр яагаад байгаа. Ийм юм руугаа орох хэрэгтэй. Тэр манай намын бодлого зарчим бол ийм юм аа. Энэ бодлогыг бол хийхийг эрх баригчдаас бид нар шаардна. А гэтээ бид нар зүгээр шүүмжлээд өнгөрөх биш. Маш тодорхой санлуудыг, хуйлуудыг, шийдлүүдийг гаргаад цаасан дээр өгд. Энийг арс намын бүлэгтэй хамтарч хийнэ. А энэ шийдлийг хийхгүй нь улс орны төлөөхөөр санаа зовхоо хойроглоод хойшоо суугаад байвал тэр засаг төрийг хариуцлах засаг төр гэж үз. Энтэй бол бид нэр улс төр хариуцлах тооцох зүйлийг ярина гэсэн. Ийм байр суурь тоо. Өнөөдөр бол парламент судалтай намууд гэдэг бол том утгаар бол дайснууд биш юм л та. Эднэр бол ойлголцох юмдэр ойлголцоод хамтрахын дээр хамтар Монгол улс ирэх шинэлэл өгс. Ямар ч том улс төрийн хүчин 62 судалтай ч вэ тийм үү 11 судалтай ч хэн байх нь үл хамааран Монголын нийтлэг эрх шиг гэж юм бол бүгдээрээ захирагдах хэрэгтэй байдаг юм аа. Захирагдах үүрэгт. Тэрний дэгүүр давж гарддаг, тэрний дэгүүр бярддаг, тэр юу юм гэж нулимдаг улс төрийн намууд ягаж байж тарахгүй байхгүй. Тэр иймэрхүү зарчмын байр суурийг бол арс нам байгаа гэдэг их хэлэх юм зүйл. Тэгэхээр өнгөрсөн 6-7 жилийн хугацаанд хит олонхын засаглал ирэх барьж байна л та. Тэгэхээр энэ хит олонхын засаглал уулын сөрөг хүчний дуу хоолой бас байгаасаа иргэдийн эрх ашигын төлөө дуугараасаа гэж маш их хүлээлт байсан боловч танай арчсан нам одоо ингээд хоорондоо зодолтоод санал суудлын тамганы хэрэгэл хийсээр гаад ингээд өдий хурчлээ. Тэгэхээр одоо энэ эрх баригчдын алдаа онон дээр та бүхэн иргэдийн дуу хоолой болоод энэ алдаагийн засаад явах тал дээр бас тодорхой бодлого барьж орж ирнэ гэж хараад байгаа шүү дээ. Тэгэлгүй хаа. Ер нь яг хөө одоо тодорхой шинэ хагарал талцал тэгээд тэрнээс суларсан бидний бас алдаа оноо бий. Бас бүх алдаагаа өмгүүлээд байх юм бол бидэнд байхгүй. Аа гэхдээ энэ нэггүй тулаг энэ монголчуудын төвөнд байсан л зүйл. 1206 оны бар жил монголчууд нэгдсэн толгой төрийг байгуулахаас өмнө бас л дотоод нөгөө оттой тэнгэр орчиж орондоо орох завгүй хөнөөлдөн тэмцэлтэж байв гэдэг шиг л бас л Монгол зөрчилдөлс. Гэхдээ монголчууд нэг болоод дэлхийн хуулиар цэсдэг, тэг дэг журмаар цэсдэг. Монгол гэж үндэстэн бас дэлхийн асуудлыг шийдэхэд оролцдог гэдэг бас тэр нэг түүх, өв соёл одоо аюу олон зүйлийг бас бид нар үлдээсэн байхгүй тамаглаад. Тэрэн шиг арчсан нам бид нар хагаралтай байсан энэ 2-3 жилийнхаа алдаа нэг бол зөв гэж зөвтөхгүй. А гэхдээ одоо бид нар хаа хаана ухаар л авсан, сургамж авсан. Одоо эндээс бол 30 хүчтэй сөрөгчнийхээ байр суурь л очно. Тэгээ сөрөг хүч гэдэг нь утга учиргүй одоо шүмжлэх биш. Үнэхээр энэ бодлогын алдаанууд дээр нь тэгвэл ардын нам ийм байдлаар
татвар асуудлыг шийдэж байгаа Арсны мэн байр суурилын аж ардын нам хүний эрхчлөлийн зөрчлийн асуудлыг ингэ шийдэж байгаа бол Арсны мэн байр суурилын бодлого. Ардын нам сэтгүүлч нар хэвлэл мэдээллийн амыг барих асуудал дээр ийм байр суурь байгаа бол бид нар бол илүү нэлттэй багт ийм байр суурьтай. Аж ахуй эрхэлж байгаа бизнесмэнүүдийн татврыг нэмэх бодлого барьж байгаа бол бид нар энэ татврыг татврын дарамтыг өгөх болохтой. Тэгэхэд бол бид нар ямар ямар хуйлуудад өөрчлөлт оруулах яах юм бэ? Илүү ажил тарах шаардлага гэж байгаа байхгүй. Тэгэхээр хууль өөрөө хуулийн засаглал миний байр суурь юм байдаг. Хариуцлага шударгас гэж юм бол дээрээсээ л явах хэрэгтэй. Тэнгэр оройноос цэлмдэг гэж. Өнөөдөр Монгол төрийн өндөр албагшж байгаа нь 200 гаруй хүн байдаг өнцөөх. Тэр 200 гаруй хүнд тач мэдрээ одоо тэр сайд их хурлын гишүүн тийм үү одоо төрийн өндөр албан шалгалч том агентлагийн дарга нар гол хүмүүс бүгд байж байгаа байхгүй. Энэ хүмүүстэй хариуцлага тооцдох хуульд Монгол өнөөдөр байна уу? Байхгүй байхгүй. Энэ хуулийг хийхин тулд өнөөдөр төсөвт ямар нэгэн дарамт хэрэггүй. Ийм хуультай Монгол бас болохын тулд ямар нэгэн байдлаар үндсүүлд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэггүй л хэвгүй. Тэр үндсүүлд нэмэлт оруулахгүй төсөвт дарамт өгөхгүй маш их асуултуудыг бид нэр шийдэх боломжтой. Тэгэхээр энэ дээр бол Арснаан бол тодорхой зүйн хариуцлага хуулийг санаачилт их хурлах бүрлэгээр дамжиж өргөн байрна. Заараас нь улс төрийн намууд энэ нэр хүнд яагаад ингэ шалан дагуур унцсан юм бэ гэж. Энд чи явж үз улс төрийн намын санхүүжилт нь тодорхой бас ил тод биш. Ийм байдлаар орцсонтой л холбоотой. А дээрэс нь нөгөө хий хоосон гişүнчлэлээр өрсөлддөг. Одоо манай гişүүдийн 200 мянган хүрлээ, 300 мянган хүрлээ гэж ярьдаг. Тэний баахан батлах тарааж уралддаг. Өнөөдөр ингээд намууд батлах тарааж уралдахаас илүү те Монголын ингээд иргэдийн ингээд нуруунд дэр ачаа болоод байгаа бизнес эрхлэлтийн ингээд шүдний арааны шүдэнд зовлон болоод байгаа асуудлыг шийддэг бодлогын уралдаан байдаг. А тэрнийх нь тэрийг маш ойлгуулж чаддаг гараад тийм л улс болчих хувирсаа. Тэгэх юм бол энэ эрүүл бодлого уралдаан, эрүүл шүмтэй хин хийх нь хамаагүй. За Монголын төлөө зөв юм хийдэг ийм бодлогууд юу бодтой хэрэгждэг болно. Татврын асуудал дээр бол өрөөсгөл бодлогууд бас харагдаад байна гэж тийм үү. Тэгэхээр өнгөрсөн жил төсөв баталж байхад танаа нам дуугүй байсаа. Аа тэгээд яг төсөв баталсны дараагаар эн чинь буруу байсан шттэ гэдэг ингээ ярьж эхлэх бол одоо нөгөө нэг өнгөрсөн борооны хойноос цов номруу гэдэгтэй л адилхан байгаа хгүй. Тэр танаа нам жишээл бол одоо татврын дарамтыг багасгах ямар бодлого байгаа юм тодорхой бас нэг юм бодлоготой байж иж ирэх хэрэгчтэй ширээний ард суу шттэ. Манайх жишээлэр ер нь манаа намын зарчим 20 оны мөрөө хэлбэр шттэ юм байна. Энэ манаа нам бол нөөтийн татврыг бууруулах, холбогдох татврын дарамтуудыг бууруулах гэдэг бодлого. Өмнө нь ч гэсэн дээр нь татврууд чинь 10% оруулж ирсэн болох шин дандаа арс намын байхуд хийжсэн. Одоо 10 байгаа шүү дээ. Нөөтийн татврыг дахиад бууруулах юм уу? Гэхдээ тэгэхээр ерөнхийдөө миний хэлэхэд байгаа санаа нь ихлээр одоо байгаа татврын дарамтуудыг бид нар багасгаж хэлрүүл явна. За. Одоо сүүлдээ ингээд татвар гэдэг юм чинь одоо аимшиг юм болж байна. 10 сая төгрөгөөс дээш орлого төрөөс татвар авах гэнэ. Сүүлдээ ингээд хөдөлмөрлсөн баялаг бүтээгдсэн болгоно санаж дээр нийгмийн даатгалын шимтгэлийг бараг одоо бүх зүйлээс аван ч гэдэг юм орлоготой байгаа хүн болгоно. Энд чинь одоо юг харуулад ирэх хэрэг сүүлдээ Монгол улсад ажил хийхэд бол гараа хөдлөгдөг татвар төлдөг хүн багх болгоно. За төллөөхөр тэрийг ингээд тодорхой шин дээрэмдээ тавьчихдаг. Тэгэхээр татвар гэдэг чинь ингээд оновчтой байх хэрэгтэй болохоос биш татвар гэдэг чинь өөрөө хуульчлагдсан тонол үйлчлэхгүй байхгүй. Өнөөдөр жишээлбэл нийгмийн даатгалын сан гэж юм хаосорц учраас нийгмийн даатгалын шимтгэлийг илж юм асуудлыг одоо бүх төвшөнд авах тухай яриад байгаа шиг байгаад байна. Тодорхой төвшөнд ингээд татврын дарамт хийх гэдэг нь гэдэг чинь өөрөө одоо улс Монгол улсын хөрөнгө оруулалтын бодлого байхгүй болсон. Тийм орж иж байгаа мөнгө байхгүй болсонтэй холбоотой юм шиг. Тэгэхээр бид нэр ингээд хойд тормоогоор урд тормоог нөхөн шиг бодлогын халдаг нөхөн тул бүр буруу бодлого явуулчлахгүй. А тэгтээ энэ татвараар орж ирсэн мөнгийг бид нэр үр шигтэй зардаг юм буцаад нөөлт нь хийх хэрэгтэй. Өнөөдөр ингээд данхар төр гэж бид нэр яриад тах данхар төр. Үнэхээр энэ дарга нарын унаа машин зардлаас гадна энэ төр ямар ч ашиг хийдгүй нь улсын өлтрийн газрууд төрөмс компаниуд яах. Хинч мэддэггүй аяг өндөр байланд цалиа аваа сууж байгаа дарга нар ажилдаа бараг хэрэггүй тодорхойгүй. Нэг яамд жишээлбэл 50-60 ажилт бол тэр улсын өлтрийн газарч бараг 5,000, 8,000 байж хэсэг зарим газар нь. Төр нь өөрөө ингээд бизнесмэнүүдтэй ажих хүмүүст уралдаад бизнес хийгээд өрсөлдөдөө тарахгүй. Тэр иймэрхүү ингээд зарчимгүүдийг бид нар өөрчилчих юм бол аяг бол асуудлыг шийднэ гэж харж байгаа. А нөгөө талд нэгэд бодолт Монгол улс шиг ингээд 3 сая 400 мянган хүнтэй ийм цомхон улсад 20 гаруй сайд байх хэрэг үнэ 20 гаруй яам байх хэрэгтэй. Манайхаас том эдийн засгад олон хүн амт бол 9 яамтай 10 яамтай өршөлт ажиллаад болоод байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ зарч чинь танагтчихар миний бидний яриад байгаа нөгөө иргэдтэй очих татврынхаа орлогыг бууруулсан ч гэдэг татврынхаа дарамтыг бууруулсан ч гэсэн тэ энэ өөрөө зөв бодлого болж харагд. А тэртээ тэргүй иргэдэд дарамт байгаад байгаа учраас тэр хүмүүс ч юу буруу аргаар ажиллаа явуулахын тулд бизнесээ цогцоохын тулд айгуул бол авилгалын шахалтанд ордог тэргээд өгдөг эргээд тэргүрээс болоод хуулийн байгууллагууд албан тушаалтан дээр биш бизнесмэнүүд дээр иргэд дээр юу очдог
ийм л улс болж хувирчихэд шүү дээ. А ингээд ийм бодлого ингээд удаан явааддах юм бол сүүлдээ Монгол улс чинь дээвэргүй шорон болоод дууслаа. Ийм байж таарахгүй. Тэгэхээр арснаан болоод энэ Монгол хүний ихчлээ баялаг бүтээж байгаа хүмүүсийг бодиттой дэмждэг. А нөгөө талд нь энийг дагаж амьдрч байгаа тэр энэ асуудал нь бөгшрөөд байгаа тул энэ янз бүрийн төрийн хүнсрэлийн авилгын асуудлыг бид нэр шийдэх хэрэгтэй. Тэгэхээр өнгөрсөн 7 хоног засгийн газар 5 иш ажиллагаа гэж одоо хэрэгжүүлэхээр болж байна л та. Тэр авилгын хэрэгт одоо холбогдоод гадагшаа зугатаад явцсан хүмүүсийг олж авчирна. Дээр нь одоо төрд ажиллаж байгаа хүмүүс хэрэг хөрөнгө орлогын мэдүүлгээрээ тэр орлогоо яаж оснаа нотолж чадахгүй бол алтан шалаасаа чөлөөлөгдөв. Эсвэл одоо хуулийн хариуцлага татагдах гэдэг ийм бас асуудлуудыг яриад эхэллээ л дээ. Тэгэхээр эдгээр асуудал дээр танаа нам дэмжиж ажиллах юм уу? Эсвэл одоо зарим асуудал дээр шүүмжлэх юм уу? Яг яаж? Гэхдээ бид нэр ингээд Монголын төлөө гэж байгаа. Үнэхээр Монгол хүнд үр шиг нэрх ямарч болохыг дэмжин штэ. Би төрөөсөн парламент суултаа намууд үлдвэл нэгэндээ дайсан бишээ. За. Монголын асуудлыг шийдэх гэж л бүгдээрээ байгаа. Аа гэхдээ бодлогын зөрүү, шийдлийн зөрүү гарч магадгүй. Асуудлаа бүгд харж байгаа тийм үү? Аа гэхдээ асуудлыг шийдэх шийдэл дээр бид нар зарчмын зөрүү гарч магадгүй байхгүй гэж харж байгаа. Тэгэхээр энэ бол яг улс төрийн намуудын хуулиудыг бол өөрчлөлт энэ улс төрийн намын хуулиудын санхүүжилтийг бол хил тодголох хэрэгтэй. Өнөөдөр ингээд намын санхүүжилт гэж юм ойлгомж өгөөс олон жил байгаад байна. Гэдэг нь хууль чинь өмнө бид нэрс өргөн барьж ирсэн. Тэгэл буцаачдаг байх. Одоо хинэн энэ улс төрийн намын санхүүжилтийг ил болохыг дэмжихгүй ард хүм харъя л дээ. А тэр хүмүүсийг сонгох байли тийм үү? А тэр хүмүүст хариуцлага ярьдаг болъё. За дээрэс нь одоо тэр авилгалтад тэмцэх бодлого гэдэг. За яг хөө ингээд авилгалтад тэмцэж байгаа бол тэр авилгалын хор шийдлийн хоргон дотор ч аквалан ч байна, жараахан ч. Гэхдээ ингээд эхлээд дээрээс эхлэх хэрэгтэй л дээ хариуцлага тий. Хамгийн том одоо тэр авилгалын уурха болоод албан шал хийж байгаа тэр сайд дарга том дарганаас асуулт эхлэх хэрэгтэй байхгүй. Тэр том агентлагийн дарганаас эхлэх хэрэгтэй байхгүй. Тэгээ нэг эргэж ухаа доошо хараад чинь эсвэл том дарга нартай хариуцлага ярих хэрэгтэй. Эзэнгүүдэг, мартагнуудэг эсвэл нийгмийн өөр сенсац гаргаж ирээд тэр юмыг дарддаг ийм улс байж болохгүй. За энийг дагаад бас энэ улс төрийн намуудын нэр хүнд ондогч сонгуулийн тогтолцоо. Өнөөдөр 200 мянган хүн тутамд нэг ухуулагч авдаг энэ сонгуулийн хувь бол шууд мөнгөний сонгуулийг хулчилсан бохохгүй. За. Тэгэл 6 мянган ухуулагч, 4 мянган ухуулагч чинь цалин өгөх хэрэгтэй байгаад шүү дээ. Тэр чи одоо тэгэд мөнгөгүй шинээр гарч ирэх гэж байгаа эсвэл одоо боловсралтай тийм хүн яаж хийх вэ? Янз бүрийн том бизнес лардаа байхгүй бол хууль нь өөрө тэр хөтэд бүр төрийн аудитын байгууллага батлсан сонгуулийн тойргууд дээр дунджаар нэг 700-аас тэрбумын хооронд ч юм уу да зардал нь байж байгаа ч том тойрог дээр арих дундаж тойр дээр нь 780 сая жил байж байгаа. Тэр 780 сая шууд ингээ гаргаад улс төрлөө сонгуул зарчих. Яг гэхдээ Монголыг хөгжүүлэх гэж санаа зовж байгаа хэдэн хүн байгаа. Бас бид нэр бодох ёстой байхгүй. Тэр энэ ингээд мөнгийг хуульчилдаг улсаа болио. Гэт мөнгө дагсан улс төр, мөнгө дагсан намууд. А тэгээ бид нар тэр нь хуульчилж гаргаж өгөөд тэрийгэ бүр хуульсны гимтэр болгоцсон шиг энэ байдлыг халыг. А энийг өөрчлөх хэрэг нь энэ парламентод энэ засгийн газарт байж байгаа хөөх. Тэгэхээр сүүлийн үед бас нүүрсний хэрэг гин бас хөгжлийн банкны асуудал гэдэг олон асуудал дээр бол засгийн газар нэлээд хатуухан тэмцэж байна. Хүний өөрийн нам гэлтгүүл нэлээд ширүүхэн хариуцлага тооцох асуудал яригадад эхнээсээ зарим гишүүд нь бас ингээд прокурорт нэр орж ирэх гэдэг байгаа учраас сандлаараа ингээд гишүүнсээ татгалзаад эхэллээ л дээ. Тэгэхээр танаа нам энэ асуудал дээр юу нэг одоо яаж одоо оролцох вэ? Хамтрах уу яах вэ? Гэхдээ би түрүүн дахиад хэлтээ тийм ингээд бид нар зөв зарчмын зүйл дээр бол оролцоод явна. Дэмжих юм а дэмжиж явна. Гэхдээ үнэхээр дэмжихгүй зүйлүүд бодлогыг бол бид нэ шүүмжлээд явна. Зарим нэг бодлого дээр зориглон санаа маань нэг болов хэрэгжүүлэх арга зам дээр зөрж магтдаг байхгүй юу? Яг энэ улс төрийн намууч тэр байл. Тэгэхээр хэрэгжүүлэх арга зам зөрн гэд тайлаад штэ. Тухайлбал яг ямар асуудал дээр та дотроо бас энэ бол арай бишээ гэсэн бодолтой болол та ингэж хэлж ахшгүй юм тийм. Жишээлбэл ингээд Монгол улс шагнал шийтгэл гэдэг хоёр хэмийг мэддэг улс болж болохгүй байхгүй юу? За. Нэг бол ингээд баахан хүмүүсийг шагнадаг улс тийм үү? А нөгөө талда дээвэргүй шороо хөтэ төрн бүхэлдээ гимтэргийн тухай ярьдаг улс болж бас болохгүй. Тэр энэ хоёр зүйл нэг Монголыг хөгжүүлэх тэр нөгөө боловсролын салбарыг яах, эрүүл мэндийн салбарыг яах. А энэ иргэдэд хөрөнгө оруулалт татах те бизнес эрхлэгчдийн таа дорчин бодлогыг яах ингээд бодлого ярьдаг юм руу хэзээ явах юм гэдэг асуулыг арснаа мэн зүгээс бол гаргаж тавина. А ерөнхий прокурор гэдэг хүн бол би бас тийм төрийн хариуцлага хийж байгаа. Тэгээ би бол зүгээр прокурор хэм байхаас үл хамаар. Би ингээд тодорхой хувь үнэтэй зурлцсан юм уу ярих нь бол буруу. Прокурор өөрөө үнслээ тэр улсын хурлын холбогдох байгууллагууд дээр нь ярьдаг, ойлгуулдаг. За энэхэр үнсэлтэй байна гэдээ бүр ихэнх тэтгэлзүүлэх юм бол шалгагддаг. А шалгагдаа шүүхэр гин буруутай нотгдсан юм бол тэр хүмүүс
хуулигаа шаарлуулдаг хүрдэг устрын каренж дуустдаг багс. Хэрвээ шүүхэр ороод цагаатчлах гэдэг нь бол цагаатчлах гэм буруугаад. Устрын зорилгоор хин нэг нэг зайлуулах гэж тэгсэн байх юм. Бас их хурлын гүшүүд тэгэж штэ би ямар ширэг хийгээгүй шалгуулна. Тий. Цагаатчлах. А цагаатчих юм бол тэр асуудлыг гэм буруутай нь хангалттай унсаар нотлогдж байгааж оролсон ерхий прокуратор юу? Хариуцлах тооцдаг юм бас болох. Ингээд хариуцлах гэдэг юм чи хоёр талаас байх хэрэгтэй шаардаж байхгүй. Хилэгдүүлсэн юм уу гүйцсэн байх юм бол прокурор нь юм уу шүүгч нь хариуцлах хүлээдэг болох. Тий, прокурор уурлаа тэрийг яллаад прокурор чинь бүрүүлэхийн төцөл зүйлх асуудыг их хурлаар орж ирж байгаа шүү дээ. Тэнд чинь хариуцлах нь багс тахгүй. Нөгөө талд хэрвээ цагаатчих юм бол тэр хүмүүсийг. За. А гин буруу шүүхээр нотлогдчих юм бол энэ бол зүнцэлтэй зүв байж аваарс ерхий прокурор зүв байж гэж. Ингээд дараа дараа нь хариуцлагад явдаг ийм улс руу бид нэр орох хэрэгтэй шаарч. Тэгэхээр би юу хэлэх гээд ирэхээр бид нэгэд асуудлаа шийдлийг чинь сайн хэрэг. Гэтэ асуудлаа шийдэх гэж байгаа зүйл чигээд үндсэн хуульд нийцсэн, хуульд нийцсэн хүний эрхийг хөндөхгүй байх, зарчмын үзүү байх хэрэгтэй. Танай арчлас намын хоёр ч гишүүний нэр одоо прокурорс орж ирэх гээд байгаа ийм сураг байна л да. Танд ямар мэдээлэл вэ? Одоогийн байдлаар бол хуулийн байгууллагууд яллагдах чаар татсан гэсэн асуудал хүндэж байгаа. Тэгэхээр нам одоо энэ хоёр одоо хүнтэйгээ яаж хариуцлага тооцох юм? Хэрвээ одоо шүүхээр ингээд гин буруутай тогтоогдох юм бол намаас хөөх үү, яах вэ гэдэг асуудал байна. Тэгээ нэгдүгээрт ийм багт байгаа. Одоо сургаар бид нэр ингээд хин нэг нэг яллалдаг. Сургаар буруу гэдэг бол буруу зүйл ээ. Одоо ингээд сойшлоор уурчиж ялж байгаа гэдэг энэ төр байж таарахгүй. Хоёрдогт үнэхээр тэр хүмүүс шалгаж ялагдчихсан чинь үнсэл байгаа бол би сая л тэр шалгаж байгаа хуулийн байгууллагууд нь гараад ил тод мэдээлэх юм. Дараа нь ингээд шүүхэр ч юм уу хаан чинь цагаатчаар хуулийн байгуул мэдгүй бид нар ерөөсөө тийм яриаггүй шүү дээ. Хэвлэлээр л алтан бус тийм явсан гэдэг. Ингээд хуулийн байгууллагууд нь ч гэсэндээ хэвлэлийн ард багны ард нуугдаад ингээд мэдээлэл тараалгадаг юм байх зарчим руу бас явуулахгүй нэг бол. Тэгэхээр улс төрийн намууд нь ч гэсэндээ тэнд мэдээлэл өгч нэг бол өмгөөлдөг нэг бол ялалдаг ийм зарчимгүй зүйл байж таарахгүй гэж харж байгаа. Их хурлдах зарим гишүүд нь одоо таалагдахгүй бол намын даргаынхаа эсрэг үг хэлсэн одоо их хурлын гишүүдийг хүртэл намаас хэдээр нь хөөчдөг нэг ийм асуудал харагдаад ирсэн шүү дээ. Тэгэхээр танаа одоо шин дарга болон та ер нь яаж энэ гишүүдтэйгээ яаж ойлголцож ажиллах юм? Хэрвээ таалагдахгүй эсэргүү юм яриад байвал тэгэд хөөх үе яах вэ? Оо ган томор дарга битэр хэвд бол хүмүүсийг хөөж тоохгүй, хөөж тоохгүй. Харин ч одоо бид нэр яаж хөөцсөн гэдэг хүмүүсээ нам руу оруулж ирэх үү тийм үү? Тэр хүмүүс үд таалах нь нэг. Аа. Юу хөөх нүтэй гэл хүн хөөх нүтэй гэл ингээд улс төрийн тогооны гадна байгаа. Гэхдээ Монгол улсын санаа одоо ирээдүйн санаа зов одоо Монголын арчлал санаа зов байгаа олон мянган иргэдийг яаж бид нар нааша игнээд нэгтгэхүү гэж бодож байгаа ч юм хөөчдөг тийм эсвэл тийм зарчимгүй зүйл бол байхгүй гэдэг нь хариуцлага дээр хэлнэ. Таны намын экс дарга зэнх бол дарга бол надад ярьцлага өгч байгаа та. Манай нам бол фракц хүн нам бол чадна гэж итгэл төгс хэлжээсэн. Гэвч про фракцийн төрчл улам хурцтад одоо ийм байдалд хүрсэн шүү дээ. Тэгэхээр фракц унаа бол чадах уу? Эсвэл одоо ямар бодлого барих вэ? Бид дэлхийд дээр ч одоо нэг фракц унаа гэж байд юм уу? Аа. Нөгөө парламентын цэгдэг юм уу, стрын намуудгүйгээр байдгуутай адилхан фракц унаа гэж байхгүй байх. Гэтэл тэр фракцтай байр гэдэг ингээд нийлээд хор утгаад хор найруулж нийлээд зарчимгүй загнахад одоо биш байх. Нам тоторох дотоод арчлыг л хангах зорилготой л хүмүүсийн хувьд тодорхой төвш ингээд одоо фракцлах маягийн мөр ордог. Гэхдээ тэр хүмүүс нэг зүйлд л захирагддаг. Тэр бол арчсан намын үндсэн дүрм үзэл баримтлал захирагдах хэвээр. Одоо сая альбасны даргатай боллоо. Танаа нам ер нь зүгээр хэрвээ сонгуул ойрын хугацаанд болно гэх юм бол одоо өрсөлдөхөд бэлэн үү? Ер нь зүгээр энэ онд бас магадгүй ээлж тус сонгуул явж магадгүй гэсэн ийм мэдээлэл бас яваад байна л та. Гэхдээ ер нь зарчмын хувьд бол ингээд парламентын сонгуулийг бид нэр үндсүүл зас хугацаанд хийдэг юм аа хэвшин зөвөө. Тэгээд үндсүүл зас хугацааных наа хийгээд байл энэ бас цааш дараа тийм буруу зүйл болж хувирнаа. Тэгээд Монгол улс чинь бид нэрээ дуусахгүй шүү дээ. Ирээдүйд 100% парламентын сонгуул их хурлын сонгуул чинь хугацаа наа хийж болчихсон гэж янз бүрийн байдлаар хин нэг нь тараадаг болчих их хурлын тийм. Тэгээд янз бүрийн байдлаар ингээд тэр нь өөрөө эргээд арчлалд аюул учраа дарангуйл тогтох нөхцөл бүрдүүлэх. Тэгээд бид нар ингээд ер нь ингээд ойроор юмыг харчлахгүй. Гэхдээ арчсан нам ямар ч тохиолдолд сонгуулийн бэтгэл ажлын хаанх руу орох ёстой. Нөгөө хизээт нөгөө барилдах одоо хизээч одоо бөхөөрөл барилдахад билэн бодлогоор бол уралдахад билэн учраас бид нэгэд өөрсдийн бодлого шийдвэрдээ сонгуулийн бэтгэл ажлын хаанх тал юм бол ямагт хангах яах ёстой. Тэр энэ тал дээр бол мэдээж шинэ намын дараа ган томор дараа бас нэг өөр юм бодож байгаа юм байгаа. Бид нар бас энэ дээрс нэг тохиолч нь бодлогууд гаргачлаа. Хүмүүсээ оролцуулаад ингэж ажиллана л гэсэн юм л байна. Тэгэхээр танай намын шин дарга Луган Төмөр бол яг сонгогдохоосоо өмнө одоо манай ярилцлаганд орохтой бол ер нь арчсан намыг одоо үгүй хийх гэсэн ийм оролдлого бол
гадаад хүн дотоод хүчин зүйл байгаа. Тэгэхээр арчиснаа одоо өөртөө ингээд хүчтэй болж сэр хүчнийхээ орон зайг эзлэх хэрэгтэй гэдэг асуудлыг ярьжсэн л та. Тэгэхээр энтэй та санал нийлэх үү? Үнэхээр ган төмөр дараа ялжсан дээр зүйл төв санал нэг байна. Монголыг содруулах бодлого бидний өөрөөр мөн хилэгдэг. Гэхдээ тэдний ингээд шитсэн чулуу нь дандаа дотроос биш. Дандаа үе үед гаднаас байсан юм аа. Тэг. Гаднаас байсан. Тэр одоо аль ус гэдэг нь надаар хэлүүлэх гээд яах вэ? Ер нь бол тэр тодорхой шүү дээ. Бид нар бол бас арчилсан тохиолцоо байхгүй хоёр том гүрний дунд л байж байгаа. Тэгээ бидний бас нэг мөнхийн зовлон асуудал проблем. А гэхдээ энийг бид нар шийдэхин төлөө л явна. Дээрүүд нөгөө актем ширэн дугаа нэг хөвгөлсөн их тархины доторх баг тарих их тархинаас илүүс тэгжээж оршин тогтнох юм гэдэг юм ааж. За. 20 дугаар зөний хөвд тэр жамсрангийн цэвэн гэж бүрээ дээр төмтөн чи монголчууд л швейцар лгоо хөвчнөд нь швейцар шиг баян улс болно шилэг юм. Яг тэр швейцар дэлхийн хамгийн баян улс биш үү? Тэрээс хүч хэрэг зөндөө басах. Тэр том гүрнүүдийн дунд ухаан зарж алсын хараатай бодлого гараа тэр бодлого зарлаа тэрэн дээр тууштай байж чадсуучаас өнөөдөр швейцар гэдэг улс европод жижигхэнсний хүчрэх улс болж чадсан байхгүй юу? Төвөгсгсөн. Төвөгсгсөн. Өнөөдөр европ дох нэгдсэнсний байгууллагын төв нь германд ч биш. Франц ч биш, Итали ч биш, өөрөөр европын том гүрэнд биш. Том улс биш. Швейцарт байж байгаа байхгүй юу? Тэр ийм л алсын хараатай бодлогыг олж хасуучаас жамсрангийн цэвэнгөө ийм үг хэлсэн байна. Тэгэхээр бид нар энэ бодлыг одоо ч гэсэн цаашдаа ингээд Монгол төр алтаар хамжааны бодлого болгоод аваад явах хэрэгтэй л гэж харж байгаа. Хин сайд байхаас, хин гадаад төргийн сайд байхаас, хин Монгол ус ерөнхий сайдаас, хин Монгол ус ерөнхийлөгч байхаас үл хамаар энэ бодлого явах хэрэгтэй л гэж харж байгаа. Таныг Монгол улсын ерөнхийлөгчийн хуулийн зөвлөх байх үед энэ шударга усын хонгил одоо хэмжээнээс хэтэрлээ гэдэг асуудлыг бас ерөнхий сайд асан халтууийг бас хэлжсэн л та. Тэгэхээр энэ үгийг та бас сонсч ирсэн бах. Таны үед тэр хуулийн тэр одоо юу гэдэг шударгасын хонгил гэж юу байсан юм уу? Одоо ч гэсэн тэр нь үргэлжлээд байгаа юм уу, үгүй мүү гэдэг юм ойлголт байна. Та яа гэж хариулах юм? За, нэгдүгээрт тэр хонгил нь яаж үүссэн гэхээр ингэж л яриад байдгүйсэн л да. Улсын ерөнхий прокурорыг ерхэнж томилоод байна гэдэг. Тэр маань өнцөл төр л байгаа байхгүй юу? Тий. Тэр бид нар бол ингээд тэр ерхий прокурорыг ерхэнж томилснараа их хурлтад зөвшөөрсөж томилдгийл тэр ч ганцаараач томилдгүй. Авилахтай тэмцэх газрыг эргэлж мэдтэл яг үнэ хэлэхэд улсын хурал томилтгүй хуультай байсан шүү дээ. Одоо шивэл хууль өөрчлөгдсөн тухай үед. Тэгээ их хурал гэдэг чинь бол парламентод олонхан ч байсан, цөөнхөн ч байсан тийм үү? Тэгж ярих юм бол элбэгдэр жирэхлэгч байх хугацаанд чинь бол Монгол Ардын намс хэлжсэн 40 хэдэн судалтай байсан баг шүү. 9-онд эргэлжсэхэд 12 ордолт юм шүү дээ. Хууль зүйн сайд нэмд орж байгаа байсан ч гэдэг. Ингээ ярих юм бол энэ бол тийм аюу зарчимгүй зүйл. 2019 онд шүүх засаглалыг хараат бус болгохын тулд одоо тэр ерөнхийлөгчөөс хэд хамааралтай байдлыг нь болоод ерөнхийдөө нэг юм их хурл руу томлох тийм их мэдлийг өгчвөө гэж хараад байна л да. Тэгэхээр энэ хараат бус байж чадах уу? Үгүй тэгэл дахиад адилхан шүүх толботой асуудал байж л уус нийгэмд. Тий. Шүүхтэр авилгалын асуудал яригдаал шүүхчнэрийн нэр хүндрүүд дайрч байгаа асуудал эрэл шудраг асуудал гэл иргэд бүхэн цэвэрлэж хаана асуудал шийдэх. Ер нь би юу гэх гэхээр цаасан дээр сайн бодлого хийх, цаасан дээр шинтгэл хийх гэдэг нэг хэрэг. А тэр зүйлийг ингээд бодиттой болгоод хэрэгжүүлнэ гэдэг нь тийм амар байдг юм аа. Тэр санаачсан хуулийн цэцлийг санаачсан хүнээсээ ч үлд хамааран яг хэрэгжүүлэх үсэд хүний алтаа таанаатаа суулж тэр тогтолцоо шинтгэл нурах юм байна. Албан тушаалтнуудын бууруулж гансаар тэр шинтгэл нурах юм байна. Тийм үү? Гилээ гилээхэд ямар ч шинтгэл хүний амьдралын бүх асуудлыг нэг хуруунд орсон өргөсгийг авч байгаа юм шиг айл шийдэж чаддгүй юм аа. За. Энд шүүмжлэл нөгөөлт нь гарч ил байдаг болох бас л болохгүй шүү гэдэг юм үүсчил байдаг. Тэгэхээр би бол юу гэж боддог вэ гэхээр айл нэг тохиолцоог сонгосон бид нар жоох удаа хугацаанд ингээд мөрдөх ёстой. Тэр чинь бүр ингээд хөвшөөд ихнээл чиндээ тогтоод хэлбэрчгүй сүулдэ ингээд бид нар барих юмгүй болж хурах гэж байлаа. 4 жил одоо нэг өөрчлөлт, 2 жил өөрчлөлт, 3 жил өөрчлөлт. Ингээд сүулдэ бүр ингээд дэлхийтэйч төхөл нийлүүлсэн юм хоо дотоод асуудлаа шийдсэн юм аах ингээд ийм аргаа барсан цөхөрсөн мөр орчвол бас л энэ их сайн зүйл биш. Тэгэхээр одоо үнцэн үед өөрчлөх гэдэг асуудлыг бол та бас тийм сайн зүйл биш гэж хэлэх гээд байна уу? Ер нь үнцэн үеийг томоор нөршил гэдэг бол буруу. Хоёрдугаар тэр үндсүүдийн цаанаа үзэлсэн над зарчим агуулгыг чи хинэн ойлгож, хинэн үйл ажиллагаанд мөрдлөг болох чон тухай асуудал гэхгүй. Үндсүүдийг дээдлэн гэж улсын хурлын гишүүн болонготой хатганд ороогод өрөөндөө залахыг хэлдэг юм л. Үндсүүдийг дээдлэн гэдэг чинь төрийн өндөр албан шалтан болоод юу зүгээр айдас аваад зурга авах болохыг хэлдэг юм л да. Үндсүүдийг дээдлэн гэдэг чинь тэр өндөр албан шалтан шийдвэр гаргахтаа, үг хэлэхтэй, ажиллаа хийхтэй, хууль батлахтаа мөрдлөг болгоно, чанд захирал гэсэн үг шүү дээ. За би дахиад үндсүүл дээр нэг юм залцдаг. Гэр хоёроо нарцсан үндсэл төр. Одоо ч. Төрөөс хүний эрх хөдлөлийг хангахуйц эдийн засаг нийгэм хөдөлсөн батлагыг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж байгаа хэрэг. Үрл энэ амар том үүрэг. Төр өөрөө иргэнийхээ эрх хөдлөлийг хамгаалах бүхэл батлагыг хуулийн батлагыг нь эдийн засгийн батлагыг нь нийгмийн батлагыг нь бүх батлагыг хариуцах юм иргэнийхээ өмнө үүрэг хүлээцэх. За.
А энэ залт хэрэгжиж гэнэ үү? Асуу. Энэ залтыг хэрэгжүүлэхэд бол хүний эрчлэг хангах хуйлзон батгыг бүрдүүлсэн хуйлуудыг өнөөдөр Монгол улсын их хурл хангалттай батлсан уу? Хүний эрхчлөлийн холбоотой хуулийн биелэлтийг их хурлын мөн хариуцдаг хүн ч бол Монгол улсын ерөнхий сайд. Би өнөөдөр ерөнхий сайд гэжлэхгүй. Энэ 30 жил сонгогдсон бүх ерөнхий сайд нар гараад хүний эрхт холбоотой хуулийн биелэлтийн асуудлаар нэг удаа олон нийтэд хэвлэл мэдээлэл ихэнд эрэгтэд нээлттэй мэдээлэл хийсэн. Яагаад энэ ажлыг хийдэг? Энэ үнцөл төр чинь байж байгаа шүү дээ. Тэр үнцөл үйлх эхлээд бид нэг бодит боломжийг бид нэг ашиглах ёстой шүү дээ. Эхлээд. Ашиглаагүй байж улс төрийн буруу алдааг, бодлогын алдааг, улс төрчдийн алдааг, эсвэл улс төрийн намуудын алдааг арчилсан үнцөл рүү бид нэр чихэд өнгөрдөг юм уус болж хувирч болохгүй. Сая тэгэхээр 3 жилийн өмнө бол ерөнхий сайдын эрх мэдлийг бол тодорхой хэмжээгээр нэмээд өгсөн. Тэгэхээр одоо бол хүчтэй ерөнхий сайдтай учраас сайд өөрөө одоо танхимаа бүрдүүлэх, тэ сайдаа томилох, чөлөөлөх бүр эрхтэй болсон. Зөвхөн тэрийг одоо улсын хурал юм уу ерөнхийлөгч сонсоод танилцал өнгөрдөг болсон. Тэгэхээр энэ нь бол хэр зэрэг нааштай өөрчлөлт гэж харж байна. Энэ бол маш сайн өөрчлөлт болсон. Яг тэгэхээр хуучин бол ингээд ерөнхий сайд дээр чинь бахан дарамт ирдэг байсан. Тий. Одоо манай фракцаас тэрийг сайд болгоно. Таныг ерөнхий сайдд дэмжих юм бол тэрийг сангийн сайдаар ав, энийг хуульзүйн сайдаар ав гэдэг. Тий. Энэ дарамтын үндсэнд алга болгоцсон. Ерөнхий сайд жинхэнэ кабинетийн зарчмаар бага бүрдүүлээд ингээд ажиллах боломж нь бүрдсэн. Энэ бол сайн хэрэг. Харамсалтай нөгөө давхар дайлтай холбоотой асуудал тэн дээр гараад засгийн газрын доктор бүлэг ингээд цэцний шийдвэр гаргаад өнөөдөр давхар дайлтай олон сайд гарчлаа л та. Энэ бол жоохон тоог өнөөдөр үндсэн үйл орч. Үндсэн хуйлаа зөрчсөн гэдэг юм шийдвэр гаргачих шиг болсон. Өөрөөр хэлбэл тэр давхад дээлний ковод чинь үндсэн хууль зөрчөөд байг гинүү. Тэгэхэр ч одоо 2019 оны үндсэн хуулийг өөрчилч одоо хүчтэй юм уу? Бас ойлгомжгүй байна. Ер нь ийм үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хуулийн нэг хэсэг байхгүй юу? Нэг бүрэл хэсэг байхгүй юу? Аа тийм. Аа үндсэн хуульд захирагдаж үндсэн хуулийн нэрийн өмнөөс шийдвэр гаргадаг байгууллага чинь үндсэн хуулийн цэц байхгүй юу? Тийм. Тэр үндсэн хуулийн цэц бол өөрөө үндсэн хуулийг тогтоогчийн ажлыг хийж болохгүй юу? Энэ үндсүүлийг мандаг болохоос шүү өөрөө үндсүүлийг тогтоогч биш байхгүй нэг. А нөгөө талда үндсүүлийг манах үүрэгтэй үндсүүлийн цэц өөрөө үндсүүлийн зарчмаар бас халддаг байж болохгүй. Энэ их маш буруу зүйл. Цаана үндсэн захиалга байсан уу гэдэг хардлага байгаа тийм. Гэхдээ тэр чинь ингээд ийм шийдвэр гаргаснаас чинь болоод судлаач нар хэвлэл мэдээллийн хуульч нар юу гэж харсан гэхээр. Гэхдээ энэ янзаараа бол энэ үндсүүлийн цэц гэдэг чинь үндсүүлэл маань чадахгүй маань. Энэ эрх баригч намын хуулийн хэлтс шиг ярилаа, хуулийн газар шиг ажиллаж штэ. Энэ парламентын хуулийг, улсын хурлын хуулийг үндсүүлэл нийт чинь үгүй хянах хэрэгтэй байгуулах чинь өөрөө нэг гарч улсын хурлын байнгын хороо аятай ажиллаад хэлдэж штэ гэдэг том шүүмжл гараад байна. Энэ бүхэнд л холбоотой штэ. Дээр нь бас одоо үндсэн хуулийн цэцгийн гишүүдийг 6 жилийн хугацаагаар томилдог. Гэтэл үндсэн хуулийн цэцгийн хоёрч гишүү одоогийн байдлаар 8 жил хашдсан явж байна. Тэгэхээр энэ чинь бас цэцгийн гишүүд нь өөрсдөө үндсэн хуулиа зөрчиж байна уу гэдэг юм ойлголт. Яг манайд нөгөө улирын сонгохдгийг шин герман интерт бол ингээд нэг удаа 10 жилээр интерсэн томилогддог. А манайд бол яг 6 жилээр тэгээд цаашаа ингээд хэдэн ч удаа сонгох боломж байгаад дараагийн хүн томилогдтал гээд ингээд тэм заалт орчингууд нөгөө хүмүүс нь бүр ингээд 6 жилээс дээшээ ингээд энэ айгаа буруу зарчим байгаа даа. Яг л тэр ингээд улирын сонгох боломж нэгдэд харна томилдог их нэг хурлдаг шүү дээ. Тийм. Тэгэхээр их хурлдах олон хаан байна. Тийшээ очиод л тэ би дахиад удирдах гэсэн юм аа. Дахиад цэцгийн гишүүнийг 6 жил хийчмээр байна гэд. Одоо очиод ах магадлал амар өндөр байхгүй юу? Тэгээ ийм замыг л нэгэд ажиллахгүй. Тэгэх юм бол эн чигээд үнцүүлийн шүүх. Би өнөөдөр ажиллах үнцүүлийн цэцгийн гишүүдийг бүгдийг тэмж хэлэхгүй. Гэхдээ л тийм боломжийг олгоод байгаа нь хуулийн тогтолцоогоо бид нар нөхс үе хаах хэрэгтэй л хэлж байгаа. Одоо ингээд парламентын чадах муу байгаа нь энэ цөөхөн гишүүд энэ ард түмнийг төлөөлж чадахгүй байна. Тийм учраас гишүүдийн тоог нэмэх шаардлагатай гэдэг ийм асуудлыг хөндөд хэллээ. Та юу гэж харж? Бид нар парламентынхаа гишүүдийг, улсын хурлын гишүүдийг дарга гэдээ ойлгоцсон байна. Эхнээс 76 дарга гэдэг. Гэтэл яг үндсэн үйл дээр дарга гэж бичиж байгаа байхгүй юу? Улсын хурлын гишүүн гэдэг бол Монголын ард түмний нийтлэг ашиг сонирхолтой ард түмний төлөөлөл шүү дээ. Монголын нийтлэг ашиг сонирхол захирагдана. Ард түмний элч байна. Тийм л хүн. Өөрөлд сонгогдод тодорхой төрөөс мандат авсан жирийн иргэн. А гэхдээ дарга биш, сайд биш. Хамтдаа суугаад Монголын асуудлыг шийдэхдээ бүгнээс хүчтэй байдаг, эрх мэдэлтэй байдаг. А нэг нэгээрээ бол тийм дарга марга биш. Ийм л зүйл байхгүй. Гэхдээ 76 дарга гэж ойлсон солиосууда 76 хулгайч, 76 эдээч уугаш болоод ингээд парламентын нэр нь ч унаадах нь өөрөө Монгол шиг усад сайн биш. Яг тэр Монгол шиг хоёр том гүрний дунд байгаа улс бол парламентын сэкл гэдэг бол үнэхээр энэ улсын томсгаар тогтнолын баталгаа, дархлаа нь мөн. Энэ намууд нэр хүндтэй байж ч энэ парламентын сэкл оршин тогтнол. Тэгэхээр бид нар ингээд модоор бол доод үнцээ хөрөөдөд гэж болохгүй шүү дээ. Тийм юм руу явчихад байгаа ч бас би нэг парламентын гишүүдийн тогтоолч нэмэгдүүлэх нь зөв.
А нөгөө талдаа яг хэд болвол боломжтой? Яг одоо байгаа тоо анх үндсэн хууль баталж байгаа үед чинь бол Монгол ус нэг 1300 1200 мянга орчин сонгогчтой байсан гэдэг одоо бол тэр чинь дахиад өрчлөгдсөн байна шүү дээ. 76 2 гэдэг нэг 130-аас 150 хооронд юм шүү. Ингээ сайн судлал юм дэлхийн нийтийн жишээ шүү. Цөөхөн багцсмаа цөөн хүн дарамтчлал үзүүлэх боломжтой. Олон багцсмаа тэр их дарамтчин байхгүй болт. А нөгөө талдаа олон багцсмаа гэдэг бие биендээ хяналттай үзэл бол уралдаж харин олон багцсан улам үнцэнэг. Хурлын гишүүний өнөөдөр шиг ингээл улсын хурлын гишүү гэж ингээл баг улс төрч нарын карьер өргөл юм шиг энэ байдал байл чимүр халаг болно. А өнөөдөр харин эсэргээр асуудлыг эрхэлж байгаа сайд руу том дарамт хариуцлага нэр. Сангийн сайд болно гэдэг нь улс төрчийн карьерийн хувь зүйн сайд нь ерөнхий сайд нь гэдэг бол карьер. Гэхдээ тэнд нөгөө талаад хамгийн том өндөр үүрэг хариуцлага нь явдаг болно. А тэр сайд дарга нарыг хянахын тулд тэр бол их хурлын гишүү чи өөрөө дугуурдаг, ярддаг, хяндаг, асуулаг хийдэг тийм үү? Тим өмрүүл орно. Эн чи ингээд зүр зөв чиг. А тэгээд дээрэс нь тим юм зөв оруулахын тулд тэр мөнгөний юмуд нь алга болох ч гоо. Одоо тэр мөнгөтэй мөнгөөр сонгодог, мөнгөтэй л бол тойргоо устдаг, мөнгөтэй л бол тэр одоо сонгуулийн олон ухаалагчийг авч ажилуулдаг. Тэргээр дамжиж бярлахж гарддаг энэ тохиолцог бол бид нэр. Мөнгөний сонгуулийг болохын тулд одоо энэ сонгуулийн тохиолцоог өөрчлөх шаардлагатай гэж хараад байна шүү дээ. Тий. Одоо ингээд нийт сонгогчийн 50% хүрээгүй нам өнөөдөр 60 гаруй судалтай байж байгаа шүү дээ. Тий. Тэр энэ ч өөр ингээд маш олон хүмүүс зарим ингээд тойрог дээр чи ингээд санал гээгдэдэж шүү. 28% санал аваад их хурлын гишүүн болсон хүн байна заяо. 2020 оны сонгуул. Дөрвөн хүн тутмын нэг нь сонгосон хүн их хурлын гишүүн болчоод цаана тэр хүнийг сонгоогүй дэмжээгүй 3 хүн саналаа төлөөлүүлчих үлдчихэж байгаа хэрэг үү? Тийм ээ. Эн чинь бол ингээд бас болохгүй нэ гэсэн үг. Тэгэхээр бид нар иргэтийн санал гээгдэх нь төлөөлөлт гэдэг талаасаа бол юутэй болох хэвээр. Энэ сонгуулийн тал зөвөрчлөх хэвээр. Монгол улс шиг улсад бол тэр холимог систем л хамгийн зөв гэж харддаг. Энэ 2012 оны тогтолцоо бол 76 дотор бол 28-48 бол хамгийн зөв байсан. Тий. Одоо хэрхэн яаж өөрчлөх? Цаашаа та яруу гишүүдийн тоог нэмэгдүүлэх юм бол тодорхой төвшөнд. Одоо ингээд ядаж 3/1 нь бодлого ярддаг байх хэвээр. 3/2 нь дэж төлөөллийн одоо тойргийн зарчим байх хэвээр. Монголсон том нутгийн зэрэгтэй тэрний болох нэг нэг юм зөв харилцагтай би тогтоож болохгүй нэг өнөр үеэр. Юу хэлэх гээд нэхэр нам нь эренбил чагсаадаг байх уу? Ард өмнөөр эренблүүлэх үү гэдэг хөлбөрөж болно чагсаалтыг тийм үү? Заавал нам ч юм уу намын дарга ч юм эренблдэг ажиллахгүй байхгүй юу? Ард өмнөөр эренблүүлдэг ажиллана. Бодлогоороо эренблүүлдэг ажиллана. Намын дарга гинсэг хоёр сууж байгаа л шийдчихдэг юм байдлаа ажиглагдаад байдаг л та. Тэгэхээр танаа нам тихгүй гэсэн баталгаа байна уу? Окей, одоо олон нийтээс асууна гэдээ та хэлэх гэдэг. Манай нам тихгүй. Нэгдүгээр манай намын хуучин дүрм одоо байгаа дүрм ууша хуучин дүрм чи юугаар алдаа тахлаар нөгөө дарга хаан шиг болгоцсон дүрм байхгүй юу? Ааха. Дарга бүх эрх хөдлийг өгсөн дүрм. Одоо энэс татгалц. Ер нь хамтаараа шийдвэр ярддаг, гаргадаг, хамтаараа асуудлыг шийддэг, хамтаараа бодлогоо гаргадаг нам болж байна. Үндсний бодлогын хороороо ядаж. Үндсний бодлогоо хороо улс төрийн зөвлөлт юм тийм ингээд тодорхой ингээд институт эрх мэдлийг хөрлөс. Дарга гинсэг гэдэг ерөнхий нэрч төр хоёрхан альбан шилдэн дээр намын бүх эрх мэдэл төвлөрдөг байж болохгүй. Энэ бол ардчлал намын дотоод намын дотоод даршил гэж юмч байхгүй болчихгоо. Тэгэхээр аль болохоор ингээд хамтаар шийдвэрлэдэг институт эрх мэдлүүдийг шилжүүлнэ бид нар. Энд дээр тодорхой шинэ дөрмийн ажлын хэсэг гарна. Энд дээр би өөрөө ахлаад ажиллана сайн. Аа, нэр дэвшигчтэй тэгэхээр яд жил үндэсний бодлого хороо юм уу? Өдөрдох зөвлөлөөрөө шийднэ гэсэн үг үү? Гэхдээ ер нь яг одоо ч гэсэн үндэсний бодлогоороо шийддэг л дээ. Гэхдээ намын даргын чинь үл их байгаа тахгүй. Тэгэхээр нэг хүн ингээд нэг хүн гэж намын даргын чинь юм ерөнхий дарамчдаар ч ингээд нэг чагсаалт нэг хүн нууцаар авч яснаа өөрөө гинт гаргаж ирж гинтийн бэлэг барьж намынхнаагаач гайхшруулдаг иргэдэгч гайхшруулдаг нам байж болохгүй байхгүй. Тэр арслан намын уурах тарих болоод улс төрийн зөвлөгийн үндэсний болгоно дээр байгууллагууд нэгэд хамтар асуудлыг шийддэг байх юм бол энэ бол алдсан ч баг ирнэ. А хоёрдугаар ажил хэрэгч нам болж хувирнаа гэсэн юм байна. Тэгэхээр бид нар энэ дээр толгойш дөрмөн өөрт энэ хуучин шиг тэр дарга нь хаан байдаг дөрмөр бол бид нар цаашдаа явахгүй гэдэг бүр хариуцлагатай хэлж. Та одоо арчсан намын ерөнхий нэрийн бичгийн дараа энэ альбом шал бол одоо намдаа мөнгө яаж одоо олж ирэх вэ гэдэг ийм одоо гол үүрэгтэл гэж хараад байл та. Тэгэхээр одоо сонгуульд өгч байна. Намынхаа санхүүжилтийг яаж усах гэж байна? Мөнгө олж ирэх үүрэгтээс илүүтэй намын даргаынхаа их хэрэгжүүлэх гэж байгаа бодлого, шийдвэрийг хэрэгжүүлэхэд нь тус төхөн болох. За. А нөгөө талдаа нам дотроо дотоод арчлыг бий болгох. А арчсан нам өөрөө зарчим захирагддаг, дүрмдээ захирагддаг. Бүгд ингээд дур дараараа ингээд юм яриад асуудлыг шийдэд идэг биш. Тим нам болох имийг хариуцсан гэж би өөрөө ойлгож байгаа шүү дээ. А ийм үүрэг хариуцлагууд ээ гэж ойлгож байгаа. Тэр энэ рүүгээ бол явнаа. Тэр иргэн нь өөрөө хөчлөөтэй байдаг. Иргэн нь өөрөө өмчтэй байдаг. Иргэн нь өөрөө хангалттай сайхан амьдрч чаддаг. Гэхдээ шударгаар болсон юм нэгээд өмчөө баталгаатай идэл чаддаг. Үр шимнө хүртэж чаддаг. Ийм улсын төлөө бид нар явах хэрэгтэй. Энэ бол манай намын нэг зарчим. Энэ рүүгээ бид нар явнаа.
А мөнгөөрөө уралдаж биш бодлогоор уралддаг намууд болох. Тэр бодлого шийдлээ гаргаад бид нэр эрх баригчнарт өгнө. Энийг ойлгохоор 24 оны сонгуулийн наад бид нар шийдүүлнэ. А энийг шийдэхгүй байх юм бол тэр шийдэхгүй байгаа их уралтай тэр засгийн газартаа бид нар хариуцлага ирнэ л гэсэн юм л байсаар бодлоо. Тэгэхээр танай арчилсан намынхныг хараад ахад тэрний хүн энэний хүн гэдэг нэг юм нэр цолтой хин нэгний хамааралтай хүн болж таарах гэдэг. Би бол таныг одоо илбүтэрчин хүн гэж харж байна. Ягаад гэхээр ерөнхийдөө таныг 30 настай залуу байхад хуулийн зөвлөхөөрөө үрж ажилуулсан. А нөгөө зарим нөхд чинь болвол одоо юу гэдэг юм эрдэнэгийн хүн, батуулгын хүн гэх мэт хин нэгэнтэй хамааралтай тийм нэр цолтой л яваад байгаа л та. Хүлийн зөвшөөрөх үү? Гэхдээ яг ингээд бид нар хин нэгэнтэй ажилласны төлөө энэ бол батуулгын хүн, энэ бол алт уугийн хүн, илбүтэрчин хүн гэдэг бол жоохон зарчимгүй юм. Бид Монголын ерөнхийлөгч гэдэг бол төрийн тэргүүн. Тухай юм тийм үү? Монголын төрөлд зүтгэсэн гэж хөвдө боддог. Хинтээ ажилласаа сүйл хамаараа бид нар одоо нэг юм жоохон юм том зургаар харах хэрэгтэй л шаарч байгаа. Гэхдээ ардчилсан нам гэж ярьж бидний нэгтгэж байгаа зүйл алт уугийнхтэй ажилласан, өнөр үеийн илбүтэрчтэй ажилласан, батуулгатай ажилласан, эрдэнэтэй ажилласан да биш юм. Зүгээр саяын яриад байгаа хов нэрчлэлийн талд бизнесмэнүүд аж ахуйн нэгжүүдэд дэмждэг тал, татварын дарамтыг бууруулах талд, авиргал хүн сурталтай тэмцэх тал дээр та нар яг наад ярьж байгаа, наад цаасан дээр бичсэн үзлээр наад зарчим дээр хатуу тууштай зогсоод бодлого хэрэгжүүлээд энэ иргэдийн итгэлийг олж авахын тулд явж чаддаг нам байх юм уу гэдэг дээр л бид нар нэгцсэн гэж болох. А энэ зарчим дээр нийлэхгүй зүгээр тодорхой хэмжээний лидер ч гэдэг юм уу, дарагч гэдэг юм уу тойрч хүрээлж нэгдсэн байх юм бол энэ бол маш ойрын зүйл ээ. Энэ хол явдаггүй. Бид нар бол тийм ялгуурлах алгачлал бодлого байж тарахгүй. Одоо тэр алт уугтай ажиллаж байсан ч тэр хүмүүс энэ арс намын төлөө энэ төрийн төлөө ажиллаж тэр хүмүүстэй ажиллана. Батлагын хүчтэй ажиллаж байсан, эрдэнэтэй ажиллаж байсан тэр хамаагүй. Бид бүгдээрээ л ойлголцоод ажиллаад явах хэрэгтэй. Гэсэн юм л байсаар. Та ерөнхийлөгчийн зөвлөх байх хугацаанд одоо янз бүрийн одоо хуулиуд улсын хурал дээр орж ирэл зарим нь унаал, зарим нь одоо ерөнхийлөгч хориг тавиал ингээд ярьдагсэн шүү. Тэгэхээр ерөнхийлөгчийн хоргийг маш улс суурьтай тавихгүй бол дараа нь одоо эргээд тэр нь ерөнхийлөгчийн карьер нэр хүндэд бас халтай ийм асуудал байдаг. Тэгэхээр та бол шууд нэг талаасаа хууль эргэсэн талаасаа ерөнхийлөгчийг төлөөлсөн учраас маш хариуцлагатай байсан. Гэхдээ алдаа гаргачихсан тохиолдол байгаа юу? Алдаа одоо миний алдааг би өөрөөхөн амжилттай ч дүгнэхгүй алдаа ч дүгнэхгүй тэрийг бол цаг хугацаа шүүн. А тэрийг олон түмэн шүүн. А тэрийг судлаач нар хөндлөнгөө сарж байгаа юм шүү гэж би өөртөө боддог. Тэгээд өөрөө хариуцж байгаа ажлын хүрээнд шилэн даасны хууль одоо нөгөө сая нийтийн сонсголын хууль гэж хуулийг бид нэр батлуулж ирсэн. Тэр хуулийн үр шим цаанч мууч нэг нөөс мөөс нэг хөгжлийн баг баг хилцүүлэг боллоо шүү. Ингээ батлаг хамгаалах багц хууль мөл гэдэг. Бараг нийт намайг хуулийн болгон зөвлөсөн нийт 23 бол улс оруулаар батлуулсан. Ирээдүйн үе санг хууль мөл гэдэг. Тэг нэг тийм алтаатай юм хийцэн гэж нэг боддгоо. А гэхдээ тэр мэдээж шилэн даасны үйлч гэдэг юм нийтийн сонсгол үйл дээр сайжруулах зүйлүүд байгаа юу бол байгаа. А зөвөр би өөрөө өнөөдөр өнцгөөс харахад бол захиргааны эрх хуулийг 2015 онд батлуулсан улсын хурлаар бол би бол сайн зүйлсэн гэж хэлдэг. Өнөөдөр ингээд нийтийн захиргааны байгууллагууд өөрсдөө малгай хууль гэсэн юм аахгүй юу? Гайл нэг өөр, татвар нэг өөр, мэрэгчлэн алт өөр. Тэгэхээр энийг нэг дээврд оруулад Монгол улс үнэхээр дагнасан захиргааны шүүхтэй болцсон юм бол захиргааны эрх хууль гэж хуультай байх ёстой гэдэг. Тэр нь захиргааны байгууллагууд дур зоргоороо хуулийг журам гаргаж тайлбарладаг, зөрчдөг биш. Нэг стандартаар оруулалт, нэг малгайд оруулалт, нэг дээврд оруулалт. Энэ бол тийм буруу зүйл гэсэн гэж боддгоо. А гэхдээ шилэн даасны үйлчил татвар төлөвчдийн мөнгийг үржигтэй зарчмадгийг бүгд хяндаг бай. А гэхдээ энэ хуулиуд би төгс төгөлдөр босдог гэж хэлж чадахгүй ээ. А энэ хуулиуд ингээ хилцүүлэг явцад хасагдсан ч юм байгаа, хууль санааш бидний хувьд тухайд ингээд олж хараагүй алдсан ч юм байгаа. Гэхдээ зарчмын үед Монгол улс ийм хуультай болсон би онсон гэж боддог. Та тухай үед яг юу хийж байгаад ерөнхийлөгчд тоогдож энэ албан шалт ирсэн байна? Би тэрний өмнө ч нөгөө ойлголттой тэмцэх газрын тамгын дарга байсан. Тэгээд 2012 онд хаа. Ерөнхийлөгчийн хуулийн бодлогын зөвлөхөөр очиж ажилласан. Тэгээд 5 жил орчим ажилласан баха. Та тэгэхээр авилгатай тэмцэх газарт бас тамгын дарга байсан хүний хувьд ер нь энэ одоо тэр газрын ажилтнуудын бас жаргал зовлон бас хөндлөнгөөс ойлгодог юм байна гэж харлаа тийм үү? Аа тийм хэцүү шүү дээ. Ер нь бол ийм ажил юм ингээд гаднаас нь шүмжлэх шиг амархан юм байдаг юм байна. Аа яг дотор нь ороод ажилланд ямаргүй. Аа. Авилгалтай тэмцэх газар миний үед чинь 100 анх очиж явах чинь 98 үнэтэйс юм. 100 ч үгүй яг тамгын дараа орчихд. За. Тэгээ авилгалтай тэмцэх газар байгуулахдаас өмнө Монгол Улсад авилгалтай тэмцдэг байгууллага байсан. Бас тэр нэг 400 прокурор 500 шүүгч 100,000 цагтаа тэмцдэг байсан бохгүй юу? 100,000 цагтаа.
Гэтэл энийг та нараслаа бид нар тустай байгуулахдаа олоо гэдэг нэг 98 мөнгө тариуцсан байхгүй. Нөгөөх нь орон нутагт салбарч явахгүй хөлж явахгүй. Тэгэхээр тэр үндэсний хэмжээний том асуудалтай тэмцдэг байгуулах нь ийм жижигэн, ийм цомхон, ийм хөлгөө байна гэдэг бол даахад хэцүү ачаас. Тэгэхээр бол үнэхээр хүндрэл байсан. Гэхдээ бол би авилта тэмцэх газар тэр үед ажиллаж байсан, одоо ч ажиллаж байгаа хүмүүсийг нэг тийм шууд үгээс гэж буруудах дурггүй. Авилта тэмцэх газрын ер нь бас өөртөө авилгалаас ангид байхын тулд ямар нэгэн ашиг сонирхлын зөрчилд орчихгүй тулд өөртөө бас хангалттай цалин хангамжтай байх шаардлагатай болов гэж хардаг шүү дээ. Тийм тийм тэгэл байхаа. Ер нь хэмжээнд байна. Цалин одоо сүлд бас нэмэгдсэн шүү дээ. Цалин бол харьцангуй төсөл төр албаныс л өндөр. Аа гэхдээ нөгөө сайн цалин дагаад тэргэд авсан өндөр өөрөө хариуцлах нь бас байж хэвээр тийм үү? Өндөр өсч байх хэвээр. Тэгэхээр юм чинь нөгөө зоосны хоёр тал гэдэг шиг нэг талд нь ингээд эдийн засгийн нийгмийн баталгааг нь бүрдүүлж өгч байгаа л нөгөө талд нь хүлээх хариуцлах нь тэр хэмжээ өндөр байх хэвээр гэсэн. Ийм л би хувьдаа байр суурьтай байдаг юм. Та одоо ингээд намын гинсэкийн цалингаар амьдарч байна уу? Эсвэл одоо хувийн бизнес байгаа юу? Уу яг миний хувьд бол одоо бол нөгөө өнөөдөр хүртэл бич мас яг намын намаас нэг ойлгомжтой зөндө хөндлөлтөөс одоо бол энэ асуудлууд нэгээ зэгсрээд нэг хэлтэ явах бах. Цалингу ажиллаж байгаа. Яг нь бол баг тийж ойлгож байна. А нөгөө талд яг бич бас нөгөө олон жил их сургуульд багшлаад тэгээд 14 он доктор зэрэг амлаад ер нь бол одоо грэд профессор ажил бас хийдэг. Хажуугаар бас өөр сургуулиуд дээр зөвлөг профессороор ажилладаг. За дээрээс нь бас манай нэг сам байдаг юм аа. Тэгээд Америкийн Харвардд, Англи Оксфордд шүүм Кембриж сурах боломж болсон алга байна. Тэгэхээр тэр залуучууд төрөл хил дээр бас нэг дэлхийн том сургуулиуд үздэг ном бүтээлэг унших боломж болцог олгоё гэдээ би нэг сан байгуулсан. Тэр сангаа шүүмөр өнөөдөр нэг дэлхийн том сургуулиуд уншдаг, ойлгодог, судалдаг 20 гаруй бүтээлэг монгол хэл дээр орчуулад гаргасан. Тэгээ нэг номын ажлыг. Одоо нэг талаасаа ингээд юу номын бизнес юм шиг болоод нөгөө талаа бас нэг ирээдүйнхөө залуучууд оюуны хөрөнгө оруулалт хийж байгаа юм да. Миний өөрөө нэг та чадах нь ядэж байгаа нэг ажиллах юм уу да. Ам бүл хэдүүлээ. 6. Дөрөв хүүхэдтэй шүү дээ. За алдартай ав юм байна тийм үү? Оо тий. Одоо ер нь бас хүүхдүүдээс нь ер нь таны мэдрэгшлийг өвлөх сонирхолтой хүүхд байх шиг байна уу? Хүүхдүүдийнхаа тэр сонирхол бодлыг нь л зүгээр хүндэтгэн гэж боддتي. Тэгээд нэг заа чиглүүлээд байх юм байхгүй. Аа нөгөө талдаа яг хуу нэг л юм өгсдөө шүү. Тэр нэг сэтгэлийн босруулах юм уу? Ясвартхын босруулах юм уу? Тэр хандлагын зөв өгчвөл тэгээд тэр эрдэм мэдлэг юм бол хүн өөрөө ингээд аваад олоод өвчиж болох уу? Өөрөө ингээд устэр гэдэл ер нь гэртээ ер нь цөөхөнд үзэгддэг байх гэж хараад байна л да. Тэгээд хүүхдүүдийнхээ босруулалт анхаарч чадж байна уу? Наазах нь л гэрийнхэн даалгаврыг ер нь хэдэн удаа хийлгэсэн бэ? За ер нь бол яг тэрэгээр ярих юм бол бич гэрийн даалгавар малгар хийдгээс хугацаа байхгүй чаддгүй. Тэгээд тэр бас миний том малтаач гэж магтдгүй. Одоо цагаан сард өгчин. Одоо цагаан сарын бэлтгэлийг хангасан уу? Наазах нь аав ээжтэй бас ээж маань цагаан сарын минь бэлдэж өгч. Ээж маань байдаг. Тэгээд буузын бол хэрдэлцэж өгсөн. Сайн өнгөрсөн өдрүүдэд. Аа маань бол 2007 онд бурхан болоод. Одоо байдгүй ээж маань бол байдаг. Ам бүлээс хідүүлээ үлээ таач. Ээж аваасаа. Би ууг нь бол ер нь бол тавал. Аа гэхдээ бас нэг хоёр дүүгээ бас оюутан байх хугацаанд алдаад 3 3 жилийн зайтай. Тэгээ үний амьдрал юм чинь. Тэгээ тэрний дараа зөвхөн явдал юм уу те. За ер нь барыг тийж болно. Тэгээ одоо хоёр дүү маань л байдаг. Тэгэл том юм байна те. Тэгээ найлын том. Ер нь аав тань бас таныг ингээд устрт ороод амжилттай явахыг ер нь харж амжаагүй юм байна тийм үү? Тэгээ наваг багш болохыг л мэдэн. Тэгээд аав маань би докторын зэрэг хамгаалаад аавдаа зориулж номоо гаргахтаа надад нэг цагтаг ус үг ин бичсэн. Юу гэж хэлдэг байсан гэхэлэр миний хүү өөрийнхөө бусдад тус хөргсөн тусыг чи март. Харин бусдын чамд хөргсөн тусыг хязгаарч битэн март гэж цагтаг ус. Тэгээ энэ нэг зарчмыг нь бас нэг жоохон одоо нэг өөрхөө нэг одоо нэг бодлого болох зарчим болох гэж хичээж явдгийн те. Тэгээд тэр номоо аавда зориулж яг намайг доктор амгалж үзэж чадаагүй л те. Тэгээд гаргасан. Тэг ямар ч байсан маань намайг нэг юм эрдэм ном юм мөрхөөсөн хүн болоос сайн олж уулаас гэж боддог ус. Яг тэр аавын маань тал, ээжи маань тал нэг ч хөлч байхгүй. Аа. Аав нь ямар мөрөчлөө? Аав маань бол Өвөрхангай аймгийн Хуучин цагт 15 дугаар баа суулын сэг даргын жолооч хийжсэн. Тэг хэр нь бол аав чир нь хойд Өвөрхангай аймаг ус л те. Ээжиг ер нь тэр зэрэг баярлуулж чадсан бай ер нь бас тодорхой хэмжээгээр айлын том хөөхд ээж дүүнээ бас авч явах үүрэг ноогддөг л байх та.
Гэт хоёр дүү бол харьцангуй өөрөө гэр үлцэх агаад өнөртгөн болоод ингэж явцсан. Тэгээд хувь амьдралтыг оролцдог. Ээж зэрэг одоо тэгээд номхохо хаж өгдөг шиг хүн бас тэгээд л яах л та. Сайн. Хамгийн сүлд яаж байна? Анхаарал тавьчихдаг гэж магтгал юм. Тэгтээ яах вэ? Талаарал ачиг нь хариулахын төлөө хичээдэг. Нөгөө дуунд гардаг л юу гэд. Тэр зөв явхад л тодорхой шүү дээ. Сэтгэлийн амар амгалан байлгуул жоохон ч гэсэн ачиг нь хариулж байгаа хэрэг болох юм болоо даа л гэж бодож байна. Боддгийн. Энэ устөрчөөд хэрвэл тэмцэлд ингээ оролцоод явхаар ээж тань бас дуртай биш лээ. Яста дорв шүү дээ. Ер нь бол чи наад хэлэмтэй зовлонтой ажилласаа хол байл гэж хэлдэг. Тэгээд намаа явуулахтай тэмцэх газарт байх ш тэгж илвэсэн. А гэхдээ би нөгөө ихтгэл өрөмшөл зорьсон зүйл яагаад л бол хүн явах ёстой л гэж боддог. Тэгээд миний устөр ер нь зам сонгосон үний хяналт гэдэг чи өөр арт түмэн олон нийтлж байгаа байхгүй юу? Тийм ч асууд бол бас амаргүй боловч тийм бас нэг талтай бас тийм хариуцлагатай тийм зам юм байна л гэж ховд ойлгоо. Тэгээ миний улсад том устөрч болох бас болоогүй шүү дээ. Ингээд хараадахад Монгол улсын ингээд үе үе ерхий сайд хийжсэн хүмүүсээ харахад би бас ховд ойлж яг өрөвддгийг ингээд хараадахад хэлж чадахгүй зовлон байдаг. Өөртөө аяг болон зүйл шингээх шаардлагатай байдаг. Тэгээд гэтэл өөрөө хувийн нэр хүндээс үл хамааран Монголын том ашигын төлөө шийдвэр гаргаад тэрнээр зогсч чаддаг хүн бол жинхэнэ миний бодлоор устөрч би хардаг. Ер нь тусгаар тогтнолд энэ хөчлөөт дарчилсан Монголын үндэс нь бол мөнгөөр ч юм уу ямар нэгэн зүйлээр хэмжигдэхгүй л дээ. Ер нь бол тэгээд тийм л бодолтой байдгийн. За ингээд бидний ярилцсаг ингээд дуусч байна. Гэхдээ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгснөд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын арчлын хувь заяаг одоо арчснаам цаашдаа нэгдэж хүл дээрээ босч чадах уу гэдгээс ихээхэн хамаарна. Тэгэхээр аль бисний даргатай болсон танаа намаас олон нийт маш их зүйлийг хүлээж байгаа. Ялангуяа иргэдийн ирэх ашиг зөрчигдөж байгаа асуудал дээр одоо ирэх хэрэгчдийн алдаа оноог залруулж санаа бодлоо одоо тусгаж явах тал дээр танаа нам бас бодлого чиглүүлж ажиллаараа ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. Та хүнс өрлөв. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Арчснамын ерөнхий нарийн бичгийн дарга өнөр баяр олцлоо. Анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.